байдлаар ингэж одоо арилжаал идэх ёстой шүү. 1 грамм бүрнэ гэдэг. За энэ их амжилттай хэрэгцсэн засгийн газрын ч бас үлдээсэн том одоо ажил эхлэлийн нэг болж үлдсэн. Тэгэд 23 онд энэ ажлууд маань нүлийн амжилттай эхлээд за 23 оны гүйцэтгэл одоо танилцуулж байгаа шүү дээ гүйцэтгэл. За энэ дээр одоо сүүлийн 2 жил дараалж Монгол Улсын төсөв одоо нэмэх гарахад ч бас их том эерэг нөлөө үзүүлсэн юм байна. За энэ жил ингээд жоохон нэмэгдээд эхлэхээр Ганбатар сайд ийм юм болоод байгаа шиг байна. Тэгээд тээвэр дээр очиод боомлогдоод байна. Тэгээд тээвэр ачаал нэмэгдээд за одоо жишээ нь миний сонссноор дархны төмөрлөгийн үйлдвэрийн төмрийн хүдэр биржээр арилжаалагчаад арилжаалагдсан хэмжээгээр хил дээр очихдаггүй. Хилээр гаргаж чадахгүй болонгууд бирж тэрийг дахиж арилжаалах арилжаа зарах боломжгүй болчиход. Иймэрхүү өмнөх арилжаалагдсан гүйцэтгэл ангаахдаггүй бол дараа дараагийн арилжаанууд нь биржийн одоо шалтгаангүйгээр бирж тэрийг гасчихад байгаа юм болоод байгаа юм байна лээ. Тэгэхээр энэ маань одоо цаашаага яг тээвэр логистик энэ бомбтын нэвтрэнгүүлэх чадвар энэ бүх хүмүүстээ одоо уйлдаж өшөөлөх нарийн одоо салбар. Ганбатар, за Ганбатар гишүүний микрофоны өгье. Баярлалаа. За тэгээд биржийн үйл ажиллагаанаас л над орлогчин гол нь шалтгаална гэдэг сангийн сайд цаан өөрө хэллээ. Тэгэхээр биржийн үйл ажиллагаагаа за ямар ч хэсэн гишүүний үед бол шахаж ажиллана гэдгийг бол хэлий. Тэгэхээр одоо биржийн үйл ажиллагаа одоо ямар нэгэн байдлаар доголдох юм бол хулгай нүүрлэнэ. Дахиад буцаад яг энийг хүсэж байгаа олон хүн байгаа шүү. Олон бүлэглэлч байгаа. Тэр яриад идэг хүмүүс чинь. Тийм учраас энийг одоо хяналтаа шайжруулах хэрэгтэй. Ян занзын шалтгаанууд зөндөө ярьдаг юм уу? Наад би одоо тээвэр мээвэр одоо гайл майл гэд түмэн шалтгаан ярьдаг. Энийг бол одоо тэгэл зохион байгуулалтаар даван туулах хэрэгтэй. Тэгвгээр одоо 52 сая тонн үрс зарчаад 16 саяын биржээр зардаг гэж болохгүй л дээ. Одоо ч хууль хэрэгжих ёстой. 100% хэрэгжих ёстой хууль. Тэгэхээр энэ дээр одоо маш анхааралтай ажиллахгүй бол буцаад л бид нэр одоо олон хүмүүс дээр асуудал үүсэх бах та. За Ганбатар гэсэн үг хэллээ тийм.